It's Bunny Party, Bunny baby, shake your booties, and we are singing to the sweet melody. J J J J J J, sing with me, it's Bunny Party. J J J J J J, we bounce to the beat. J J J J J J, sing with me, it's Bunny Party. J J J J J J, and stomp with your feet. 1, 2, 3, 4, bunny alarm. 1, 2, 3, 4, bunny alarm. Below the hills we celebrate a rabbit party, and our ears are moving to happy beats. It's bunny party, everybody get it started, and all the bunnies sing the sweet melody. J J J J J J, sing with me, it's bunny party. J J J J J J, we bounce to the beat. J J J J J J, sing with me, it's bunny party. J J J J J J, stomp with your feet. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт ээж аав, эмээ өвөө, ах эгч нараа цалиглан далиглан он солигдож цасан өмсгөл ертөнцийг бүрхэж оюун эрдэнийн өнгөөр орчлон чимж одоо тэнгэрийн зурваст 2015 он түглээ. Шинэ он, шинэ жил 2015 оны мэндийг хүргэе. Хорвоо ертөнцийн гэрэл гэгээ ээж аавын эрхэм эрдэнэ алдраа бяцхан үрсийн авхаал самбаа аз хийморой сорин хөгжилддөг мөлхөө жал нэвтрүүлгийн 2015 оны хамгийн анхны дугаар эхлэж байна. Мөнх ногоон гацуур гоёл чимгээн зөөж мөлхөө жал нэвтрүүлгийн бяцхан оролцогчид болох хайртай аав ээж, эмээ өвөө, ах эгчдээ хамгийн сайхан бүхний биелэл болон мэндэлсэн хорвоогийн хамгийн хөөрхөн бяцхан жалуудын хамгийн анхны тэмцээн мөлхөө жал нэвтрүүлгийн шинэ оны хамгийн анхны дугаарт ээж аавын хайрын гагнаа, эмээ өвөө, ах эгч нарынхаа эрхэм нандин эрдэнэ болон мэндэлсэн өхөөрдөм хөөрхөн жаалууд хүрэлцэн ирж уралдаан тэмцээнүүддээ амжилттай оролцсныг үзэгч та бүхэн хүлээн авна уу. Мягмар Доржийн Мандуул нь 2014 оны 2 дугаар сарын 19-ний өдөр төрсөн морь жилдээ одоо 10 сартай. Дуурсах алдрыг нь өвөө нь хайрласан. Өхөөрдөж дууддаг нэрийг нь Бамбука. Аав ээж эмээ өвөө ах эгчийн хайртай хүү нь том болоод бусдыг захирагч генерал болох хүсэлтэй гэнэ шүү. Дуртай хоол нь эмээгийн хийсэн бантан каш болон мөөхтэй шөлтэй хоолнд нугасгүй дуртай. Хобби нь алгаа ташиж утсаар ярих дуртай. Цоглог ая явангуут л ширээгээ түшээд бүжиглэж өгнө шүү дээ. Аава аава гэд хэлд орж байгаа хүү нь аргагүй л аав ээжийнхээ аль алийг нь дуурайсан эгдүүтэй бяцхан хүү. Өдөрт гэртээ аль дуртай эмээтэйгээ үлдээд л 60 цагуунцынхаа ажлыг хийж өгнө дөө. Түүний хамгийн дуртай ажил нь цэвэрлсэн гэрийг маш хурднаар эргүүлээд буулгах. Үзэх дуртай нэвтрүүлэг нь Мами Поко болон хүүхэлдэйн кинонд нугасгүй дуртай гэнэ шүү. Дашүлзийн овогтой Ариун Заяа одоо 10 сар 19 хоногтой. Дуу дуулж хөгжмийн аянд бүжиглэх хоббитой. Аава, ээжээ, эмээ гэдэг үгнүүдийг хэлэх дуртай. Ягаан өнгөнд маш их дуртай. Эмээгийнхээ хийсэн бантан каш, алим гээд бүхий л төрлийн хоолнд дуртай. 60 чагунцын ажлыг залхууралгүй сайн хийдэг гэнэ шүү. Морь унаад гэрийнхээ хамаг зүйлийг буулгаж тоглох дуртай. Хөгжим сонсож дуу дуулж бүжиглэх авьяастай. Ирээдүйд аав ээж эгчтэй ажилтай, ах дүүдэд тустай, бусдын хайр хүндэтгэлийг хүлээсэн алдартай хүн болно. Шинэ жилийн баярын шинэхэн дугаарт оролцохоор Уланбаяр овогтой Баярсайхан хүү хүрэлцэн ирлээ. Баярсайхан хүү маань 10 сартай ээжийнхээ хийсэн бүх хоолыг амархан иддэг. Тэр тусмаа будаатай хуурганд бүр ч илүү дуртай. Тоглоомон машинаа унаж давхиад зурагтны удирдлагаар суваг солих дуртай. Алаг эрээн бөмбөгнийхөө хойноос томдогнон хөөж тоглож утсаар яриад хөгжмийн аянд бүжиглэж дуу дуулах авьяастай. Ааваа гэж хэлэх дуртай. Зав чөлөө гарах юм бол 60 чагунцын ажлыг залхууралгүй сайн хийдэг. Цагаан улаан цэнхэр өнгөнд дуртай. Ирээдүйд аавдаа ажилтай, ээждээ энэрэлтэй, эрдэм номтой, ард түмнийхээ төлөө ихийг хийж бүтээх чадaltaй, бусдын хайр хүндэтгэлийг татсан сайн хүн болох эрхэм зорилготой. Мөлхөө жаал нэвтрүүлэгт оруулж өгсөн аав ээждээ болон ах эгч эмээ өвөө мөн үеийн жаахан найзууддаа шинэ оны мэндийг хүргэж байна. Ганбаяр овогтой Ананд хүү 2014 оны 1-р сарын 3-нд төрсөн могой жилтэй матрын орд. Дуртай хоол нь махтай л бол ямар ч төрлийн хоолыг дуртай иддэг гэнэ шүү. Харин чипс, мандарин, шоколад зэрэг амттанд нугасгүй дуртай. Баба, мэ, юу вэ гэдэг үгнүүдийг хэлэх дуртай. Машинаараа тоглож шкафанд нуугдаж тоглох хоббитой гэнэ шүү. Аав ээжийн амин үр, ах эгчийн хайртай дүү, эмээ өвөөгийн энхрийн ач, эрэх жаахан наран хүү, аавдаа ачлалтай, ээждээ энэрэлтэй, эрдэм номтой сайн хүү болоорой гэсэн ерөөлийг аав ээж нь дэвшүүлж байна. Uuganбилэгийн мөнх ивээл хүү 2014 оны 1-р сарын 26-нд төрсөн могой жилтэй матрын орд, ямар ч аян дээр ямар ч байдлаар хөнхөн бүжиглэж чаддаг авьяастай мундаг хүү байна. Иддэг хоол нь өндөгтэй бандан, хурган бандан, хорхог боодог, хонины сүүлийг чадлынхаа хэрээр идэнэ дээ. Монгол эр хүн болсон хойно махсаг гэж ихтэйхэн. Хобби ихтэй хорвоо дэлхий өөжин байна. Хийх зүйл ч мөн их байна. Би хийхгүй бол хэн хийх юм бэ гэсэн уриатай хүү маань ирээдүйд аавдаа ачлалтай, ээждээ энэрэлтэй мундаг том бөх болох юм байна. Манцуйтай бяцхан жаалууд Мөлхөө жаал нэвтрүүлгийн хойморт ахвал самбаагаа сорин мөлхөж уралдахад бэлэн боллоо. Мөлхөө уралдааны салхийг хагалахаар өхөөрдөм хөөрхөн жаалууд Мандуул, Ариун заяа, баяр сайхнаар амьдралынхаа анхны тэмцээнд оролцох бэлтгэлээ хангаж дуусжээ. Ертөнцийн хамгийн бяцхан тамирчдын хүч чадал, оюун ухаанаа уралдуулан мөлхөө уралдаанд мөрөө үлдээхээр үзэгч таны өмнө уралдаанаа эхлүүлж байна. Ариун заяа охин маань өрсөлдөж буй хоёр хүүгээ орхиод аав ээжийгээ баярлуулан нэгдүгээр байранд орж ирлээ. Ариун заяагийн хойноос Мандуул хүү инээд сэлгээж хурдалсаар хоёрдугаар байранд орлоо. Мөлхөө уралдааны эхний шатны Баян хотоодоор баяр сайхан хүү тодорч байна. Ингээд мөлхөө уралдааны хоёрдугаар үеийн тамирчид байраа эзэллээ. Аав ээжийн хайртай эрдэнэ Ананд мөнх ивээл хоёр маань мөлхөө уралдаанаа эхлүүлэхэд бэлэн болж байна. Мөнх ивээл хүү ээж аавдаа яаран тэмүүлсээр хамгийн анхны уралдаандаа тэргүүн байр эзэллээ. Ананд хүү маань харин замдаа таарах сонин содон бүхнийг сонирхож ээж аав нь шамдуулсаар хоёрдугаар байранд орж ирлээ. Мөлхөө жаалуудын маань анхны тэмцээн амжилттай явагдаж дууслаа. Хэдийгээр алдраа бяцхан үрс маань тэмцээн уралдаанд оролцож ялж ялагдахаа мэдэхгүй байгаа ч том болсон хойноо өөрийнхөө оролцсон мөлхөө жаал тэмцээнийг амтархан үзэх мартагдашгүй сайхан дурсамжийг нь үзэгч та бүхэн бидэнтэй хамтдаа хуваалцаж байна. Мөлхөө тамирчдын маань хоёрдугаар тэмцээн эхлэхэд бэлэн боллоо. Аав ээжийн амин эрдэнэ болсон бяцхан үрсийн маань хайртай тоглоом хорвоотой танилцаж анхны алхмаа хийж сурахад нь хамгийн сайн найз нь болдог хөлд оруулагч манежээ унаад хөөрхөн жаалууд маань уралдах юм. Ээж аавуудын энхрийн бяцхан жаалууд Мандуул, Ариун заяа, Баяр сайхан гурван маань уралдаанаа эхлүүллээ. Хайртай аав ээждээ хурдхан очиж тэврүүлэх гэж ярьсаар Мандуул хүү хурдалж 1 минутын дотор барайндаа ирж тэмцээндээ тэргүүллээ. Харин Ариун заяа охин ээж аавдаа яарч байгаа ч замд нь таарсан сонин хачин бүхнээс хоцрохгүй гээд ухарж буцсаар хоёрдугаар байранд 1 минут 30 секундын дотор орж байна. Баяр сайхан хүүд бяцхан найзуудынх нь уралдаан сонирхолтой байгаа бололтой гайхан хачирхаж харж байгаад 3 дугаар байранд орлоо. Манежтэй уралдааны 2 дугаар шатанд уралдахаар Ананд мөнх хിവэл хоёр гарч ирлээ. Мөнх хിവэл хүү хурдан шаламгаа алхалсаар 1-р байранд орж ирлээ. Харин 2 дугаар байранд Ананд хүү орж манежтэй уралдааны баян ходоод болж байна. Азтай одтой ээжийн хүү аавын охиныг тодруулах торгон мөч ирлээ. Улаан ногоон алгалсан бөмбөгнүүд дотор азийн шар бөмбөг гялтганан эзнээ хүлээж байна. Хэний хүү хэний охин азийн бөмбөгийг атган авч нэвтрүүлгийн ивээн тэтгэгчийн бэлгийн эзэн болохыг хамтдаа харцгаая. Мөлхөө жаал нэвтрүүлгийн азийн бөмбөгний эзний бэлгийг 3-ын 16 дугаар байранд байрлах хүүхдийн тоглоомын дэлгүүрийн ах эгч нар маань явуулдаг юм шүү. Баяр хүргэе, хөөрхөн инээж бусдын хайрыг булаасан адтай бяцхан эрдэнэ мандуул хүү бусдаас өөр харагдах азийн бөмбөгийг сонгон авч азийн эзэн болж байна. Мөлхөө жаал нэвтрүүлэг маань өндөрлөх дөхөж байна. Нэвтрүүлгийн маань нэрэмжит медалийн эздийг тодруулах торгон агшин дохиож байна. Хамтдаа байж бидний баяр хөөрөөс хуваалцаарай үзэгчид ээ. Шинэ жилийн баярт зориулсан тусгай дугаарын хамгийн цоглог хүүхдээр мандуул хүү шалгарлаа. Баяр хүргэе. Намблаг дөлгөөхөн инээмсэглэлтэй өхөөрдөм хөөрхөн ариун заяа маань хамгийн хөөрхөн гүнжээр тодорлоо. Баяр хүргэе. Сэргэлэн хөгжилтэй царайлаг хүү баяр сайхан маань хамгийн дэгжин хүүхдээр шалгарч байна. Баяр хүргэе. Хамгийн хөөрхөн ханхүүгээр ананд хүү шалгарлаа. Баяр хүргэе. Харин мөн хэвэл хүү маань нэвтрүүлгийн хамгийн хөөрхөн ханхүүгээр шалгарч байна. Баяр хүргэе. Ахвалжтай хөөрхөн азийн бөмбөгний эзэн Мандуул хүү маань Мөлхөө жаал нэвтрүүлгийн 2015 оны хамгийн анхны дугаарын хамгийн сэргэлэн хүүхдээр тодорлоо. Ингээд амьдралынхаа хамгийн хайр татам үеийг дэлгэцэнд мөнхөлж, айл гэрт хайр гэрэлтүүлж, инээд хөөр цалгиасан мөлхөө бяцхан тамирчиддаа баярлалаа. Хамгийн анхны шинэ жилийн баяраа бидэнтэй хуваалцаж, хамгийн анхны тэмцээн уралдаандаа амжилттай оролцсон хайр татам бяцхан тамирчиддаа шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Алдраа бяцхан жаалуудтай хамгийн сайхан дурсамжийг мөнхөлөхөд бидэнтэй хамтран ажилладаг сайхан ирээдүй цэцэрлэгийн сайхан сэтгэлт ах эгч нартаа ч бас шинэ жилийн баярын мэндийг ажил үйлсийн өндөр амжилтын хамтаар ерөөж байна. Цалин цагаан цастай цагаан сахалт өвөөтэй цайлган цасан охидтой шинэ жилийн баярыг амжилт бүтээлээр дүүрэн угтаарай үзэгчид ээ 2015 онд инээд салгиаж хайр унтраасан бяцхан жалуудын аз жаргалтай инээмсэглэлээр мөлхөө жаал нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ хүрсээр байх болно. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчид ээ. To the beat. It's bunny party, bunny baby, shake your booties, and we are singing to the sweet melody. J J J J J J, sing with me, it's bunny party. J J J J J J, we bounce to the beat. J J J J J J, sing with me, it's bunny party. J J J J J J, and stomp with your feet. 1, 2, 3, 4, bunny alarm. 1, 2, 3, 4, bunny alarm. Below.